Арис миний би бидний энэ баярын өдөр байгалч хамаага хайрлан халамжлахаа энэ цугласан эцэг ах ихч хүүхдүүдийнхээ өмнө тангарлаж байна. Баяр жаргалтайд сатаахгүй зовхон гонхтад бүхийхгүй альч мөчөд чинийхээ гарыг үргэлж атгаж дулаацуулж хайрлаж халамжилж энэ сайхан гал боломтынхоо ганхашгүй тулгуурн байхаа амлаж байна. Энэ сайхан мөчийг билгэлсэн чамда мөн хайрт охинда баярлаа. Үүнээс сайхан ирээдүй хандтаа битгий хүсэшгүй хайрын тойрог болсон энэ бүгдийг чамда зүйлгэснээр миний амлалтыг баталгаж байна. Ариуста зөндөө их хайртай шүү. Чантайгаа танилцсан өдрөөс эхлээ. Хүцгэл нэг л өөр сонирхолтой сотон үйл явдлууд хараараасаа хөөрөн гарах мэт толсон. Би чамаагаа аз жаргалтай байх уу? Хав парилж, өнөртэй эсвэл ямар нэгэн зүйл санаа зовсон бодол тавцрыг өгөлж хажууд нь байж дэмжиж, урам зориг өгч түлхэц болж чинийхээ чиглүүлэгч нь байхыг амлаж байна. Хамгийн их урам зориг тусалцаа төвчлээ зөвхөн чамаасаа авч чаддаг бол би чиний нэг насны төшөг толгуурч нь байж үргэлж хайрлан халамжилж явхаа мөн амлаж байна. Чамтайгаа хамт өнгөрүүлэх хорон мүч бүхэн миний хувь хамгийн үнц үнэтэй зүйл тул тэр мүч болгоныг нандин байлгахыг би хичээх болно. Хасаараа хандлан жаргалтай амьдрах энхэн хорвоод хоёулаа гайхалтай дурсамжуудаа бүтээлцэн өнөр өтхөн дүүрэн жаргалтай дэндүү сайхан амьдралыг хамтдаа цогцлон бүтээцгээе хайртмэн. Чамаараа үргэлж бахархаж өдөр бүр намаага гайхшруулж чаддаг хосгүй нэгэн чамдаа өдөр бүр дурлан бүх хоорой зориулж хөгшин буурал болтлоо хоёулаа хамтаа амьдрах болно гэдгийг энэ сайхан ариун тагшин газар амлаж байна. Чамдаа зөндөө их хайртай шүү. Baigali, having witnessed your vows for marriage with all who are assembled here with you today, I announce with great joy that you are from this time on husband.